настай догдсон зүрх гарсангүй дурсаа. Өндрөл ийм л өнгөтэй чимх хоттын гэрэлтэй. Тэг ахын додоо цагтын хот учраа. Таны нэр химлээ. Нэг жилийн жил баяр муухай үнэтэй. Манухаа шиг өвгчлөд ор суугаа тий. Аа. Мөндөр. Жавртай өдрөл ирэхэд дурсам сэргэн тогтлоо. Бид нарыг хөөхд байхад шинэ жилийн баяр ямар гоё уултай байсан юм бэ тий. Миний өдөр шинэ жил гэхээр тэрийг гал. Өндрөө. Өрн сэтгэл тагуутад ийгүү болоод ийтий. Жаргалтай бүхэн цагаахан гүнхтэй. Хуучны ан шинэ жилийг хийлгэчихэл та. Та энэ залж имлчих үү? Крисмасаа тэмдэглэх боллоо. Ээж солонгой. Та тэр манай чиг ээж танд. Чи бадаа авч ирэх бас бүгд явж байгаа штэ. Бүр ухаан авчих юм уу? Яриа суугаад байгаа. Тогорч штий. Танаа хууч их нэрч чинь хин нөхөртөө л болоод гэж байна да. Манай гэр бүлийнхээс холбоогаараа хулгайч юм. Нүд чи төрхөндөө буцлаа шүү дээ. Чи манайштай хамт зайлнтай сайн санаарай. Энэ таны нүд. Аа тэгэд ажлын өндөр амжилт хүсье. Гэр бүлэрийн үзэх шинэ жилийн шинэ кино Өвлийн сүм.